хэлний 6 7 цаг үзэгчид байж байна. Өнөөдрийн хичээл дээр past simple tense, present perfect tense хоёрын адил тал болон ялгаатай талуудыг өгсөн та бүхэнд зааж, тайлбарлаж, ойлгуулж сануулгаж байна. За past simple tense гэдэг нь жирийн өнгөрсөн цаг, present perfect tense гэдэг нь төгс одоо цаг гэсэн үг. Төгс жирийн өнгөрсөн цаг буюу past simple tense, present perfect tense хоёрын дүрмийн хувьд адилхан. Өөрөлдөл үйл үгийн араас дүрмийн үйл үг авах бол тухайн үйл үг дүрмийн үйл үг хойноос ид гэсэн төсөл залгана. Дүрмийн бус үйл үг бол хоёулаа адилхан хувирч өөрчлөгдөж үүсдэг. Өөрөлдөл жирийн өнгөрсөн цаг нь 2 агаар үүснэ, төгс өнгөрсөн цаг нь 2 агаар үүснэ гэсэн. За энэ дээр ялгаатай тал нь юу гэхээр дүрмийн бус үйл үг юм 3 баг нь үйл үг байна. За энэ дээр хоёрын хэлбэр нь clean гэдэг юм дүрмийн үйл үг авъя. Жирийн өнгөрсөн цаг дээр болохоор clean гэдэг маань хойноо ид гэсэн төсөл залгаж жирийн өнгөрсөн цаг үүсдэг. Жишээлбэл тэд нар энэ өрөөг цэвэрлсэн гэсэн өгүүлбэрийг өмнөх хичээлээр авчирсан. За өнөөдөр өдөр ажиллая. They clean дүрмийн үйл үг учраас ид төсөл залгаж байгаа. They cleaned it. Тэд нар үнийг цэвэрлсэн. За өчигдөр гэдэг үгийг оруулж болно. Хизээ тухайн үйл явдал болсон бэ гэдгийг past simple tense-ээр хэлдэг учраас they cleaned it yesterday. За тэгэхээр үүлийн эзэн ороод үүлийн эзний араас үйл үг нь хуурч орж байгаа. Хувирахтаа тухайн үйл үг нь дүрмийн үйл үг учраас хойноо id гэсэн төсөл залгаж байгаа. За тэгэхээр жирийн өнгөрсөн цаг үүсэхдээ үйл үгийн араас тухайн үйл үг нь дүрмийн үйл үг хойноо id төсөл залгаж үүсдэг юм байна. Жирийн өнгөрсөн цагийн үйл үг нь дүрмийн үйл үг биш, дүрмийн бус үйл үг яах вэ гэдгийг харцгаа өгдрээ. Тэр өчигдөр явсан гэж байна. За явах гэдэг үйл үг маань go гэсэн хувираг хэлбэр нь болохоор go байгаа. Жирийн өнгөрсөн цаг дээр үндсээрээ хувираад өөрчлөгдөхөөрөө go гэдэг үг маань went гэсэн үг болчихж байгаа. Явах, явсан гэсэн утгаар илэрхийлж байгаа. За тэгвэл одоо тэр өчигдөр явсан. Тэр өчигдөр хөдөө явсан гэсэн үгнээс за тэр өчигдөр явсан гэжлвэл he буюу үүлийн эзэн he байна. За тэгээд үүлийн эзний араас үйл нь хуурсан хэлбэрээр орчиж байгаа. He went. За 2 цагийн өмнө явсан гэж хэлж болно. 2 hours ago. За энэ бол жирийн өнгөрсөн цаг. Жирийн өнгөрсөн цаг. За жирийн өнгөрсөн цаг нь 2 агаар үүсдэг байна. Үйл үгийн араас ид төсөл залгаж үүснэ. Тухайн үйл үг нь дүрмийн үйл үг байвал. Үйл үг нь үндсээрээ хувирч өөрчлөгдөж үүснэ. Энэ үйл үг нь үндсээрээ хувирч өөрчлөгдөж үүсч байгаа үгсийг дүрмийн бус үйл үг буюу ирээгүй үг гэж хэлнэ гэд жирийн өнгөрсөн цаг дээр үзсэн байж байгаа. За тэгвэл жирийн өнгөрсөн цагийн үүсэлтэй адилхан үүслэр төгс одоо цаг үүснэ. За энийг одоо яах вэ гэхээр жирийн өнгөрсөн цаг нь 2 агаар үүсэж байгаа бол төгс одоо цаг нь бас 2 агаар үүсдэг. Одоо жирийн өнгөрсөн цаг дээр дүрмийн үйл үгээс ид залгаж байгаа бол төгс одоо цаг дээр ч гэсэн ялгаа авахгүй тухайн үйл үг нь дүрмийн үйл үг байвал хойно нь ид гэсэн төсөл залгаж үүсэж байгаа. Өөрөөр жирийн өнгөрсөн цагтайгаа адилхан гэж яаж болно. Гэхдээ жирийн өнгөрсөн цаг дээр бол past simple tense дээр үүлийн эсний араас үйл үг нь шууд хувирчилсан бол төгс одоо цаг дээр нөгөө have has ороод араас нь үйл үг орчин. Жишээлбэл тэд нар үүнийг дөнгөж сая цэвэрлчихсэн гэсэн юм үлрэлээ. За тэгвэл they нөгөө have has they also have орчиж байгаа. За тэгээд нөгөө хэрэглээтэй үс маань just. За тэгээд үйл үг нь орчин. Clean-араас дүрмийн үйл үг учраас хойно ид залгаж байгаа. Сайн гэдэг жирийн өнгөрсөн цаг төгс одоо цаг хоёр маань хоорондоо яг яаж харагдаад байгаа гэдэг ингэж харагдаж байна. Нэгдүгээрт нь хэлбэрийн хувьд жирийн өнгөрсөн цаг маань үүлийн эзэн ороод үйл үг нь хувирдаг. За тэгвэл энэ төгс одоо цаг дээр яах вэ гэхээр үүлийн эзэн ороод үүлийн эзний араас has гэсэн туслах үйл үг орчоод үйл үг нь хувирдаг. Ийм. За хувирахаар яах вэ гэхээр дүрмийн үйл үг ид залгана хоёул адилхан ид залгаж байгаа. Дүрмийн бус үйл үг байвал
Жирийн өнгөрсөн цаг дээр 2 дугаар багны өгнүүд хэрэглэгдэнэ. За одоо энэ дээр went гэсэн үг орсон байна. Төгс одоо цаг дээр 3 дугаар багны үг хэрэглэгдэнэ. За энэ дээр одоо жишээл тэр өчигдөр тэр 2 цагийн өмнө явсан гэжсэн бол тэр явчихсан. Тэр дөнгөж цай явчихсан. Тэр дөнгөсөө явчихлаа гэж хэлээ. За тэгвэл he одоо нэр he чинь have биш has гэдэг. Өөрөлдөл he she тэр 3 дугаар гасан дээр has гэсэн туслах хөлөг маань зогцдог. За тэгээд тэр дөнгөж цай явчихлаа гэж хэлвэл he has just одоо энэ дээр харна. Жирийн өнгөрсөн цаг дээр go went гэдэг одоо go гэдэг үг маань went гэж үржилсэн бол төгс одоо цаг дээр went-ийг биш gone буюу 3 дугаар үеийн ганц одоо биш 3 дугаар багны үгнүүд нь хэрэглэгдэнэ. Тэгэхээр энэ дээр яаж байгаа юм гэхээр he has just gone. За ингээд ялгаа нь ингэж гарчилсан. Дахиад сонсоод авъя. Жирийн өнгөрсөн цаг дээр үүлийн эзнээс үйл үг нь хуурч орж ижсэн бол төгс одоо цаг нь үүлийн эзэн ороод үүлийн эзний араас туслах үйл үг нь орно. Төгс одоо цаг туслах үйл үг. Төгс одоо цаг туслах үйл үг нь орсны дараа үйл үг нь одоо нөгөө дүрмийн үйл үг хийдий залган дүрмийн мөсөөл өгөөл үнсээр хуурч өөрчлөгдөж үүсэж байгаа. Үнсээр хуурч өөрчлөгдөж үүсэж байгаа үг маань дүрмийн мөсөөлийн 3 дугаар багны өмнө хэрэглэгдэнэ. 3 дугаар багны өмнөд бид нар P2 гинэ гэж ингээд өмнөх хичээл дээр үзсэн байж байгаа. P2. Өөрөлдөл өнгөрсөн цагийн төгс одоо цагийн дүрм нь болохоор have биш хэлбэр буюу томьёо have has P2 гэсэн ийм томьёо байдгаа гэдэг. Үдчилснийг та бүхэн санаж байгаа. За энэ бол хэлбэр талаасаа ялгагдж байгаа ялгаа. Хэлбэр талаасаа буюу одоо үүсэх бүтэц талаасаа утга талаасаа одоо багш тайлбарч өгч байна. Past simple tense бол үйл явдал өнгөрсөн дууссан болохыг өөрөлдөө тодорхой нэг цаг хугацаанд болоод өнгөрсөн болохыг илэрхийлдэг. Өөрөлдөө өнгөрсөн дууссан үйл явдлыг энэ цагаар илэрхийлдэг. За тэгвэл present perfect tense-ээр ямар утгыг ямар санааг илэрхийлдэг юм бэ гэхээр тухайн үйл явдал маань дуусчихсан, өнгөрчихсөн боловч эргээд буцаад одоо цагтаа холбогддог. Энэ нь юу гэсэн үг юм бэ гэхээр тэр үүнийг өчигдөр цэвэрлсэн. Зүгээр л одоо өчигдөр цэвэрлсэн. Цэвэрлэгдэх үйл явдал нь өчигдөр болсныг илэрхийлж аваад they have just cleaned it гэдэг маань тэр одоо үнийг яг одоо дөнгөж сая цэвэрлчихэд байна. Өөрөлдөл одоо тэр цэвэрлэл үйл явдал нь дууссан боловч өнгөрчихсөн боловч одоо цагтаа буцаад холбогдож байгаа. Дөнгөж одоо цэвэрлэлээ дуусчихад байж байна. Одоо тэр зүйл нь одоо цэвэрхэн болчихсон одоо байж байна гэсэн ийм утгаар өөрөлдөл present perfect tense маань одоо цагтаа холбогдож байгаа. Өөрөлдөл үйл явдал нь дуусчихсан өнгөрчихсөн боловч эргээд одоо гэсэн юм цагтаа холбогдож байгаа. Учираас энэ төстэй цагийн онцлог нь ингэж ойлгож авах хэрэгтэй. Жирийн өнгөрсөн цаг дээр бол тэр одоо цагтаа эргэж холбогдох юм байхгүй. Хоёрдугаарт нь энэ дээр бас нэг тайлбарлаж байна. Энэ дээр бас тэгж байна. Энэ бол he went 2 hours ago гэсэн үг рүү чинь. Энэ болохоор 2 цагийн өмнө тухайн хүн явсныг илэрхийлж байгаа. Өөрөлдөл одоо үйл явдал болоод өнгөрсөн явсныг илэрхийлж байгаа. He has just gone гэдэг нь тэр дөнгөж сая явчихлаа. Одоо тэр эцгүй байгаа. Дөнгөж сая гараа явчихлаа гэсэн ийм утгыг илэрхийлэхдээ past simple tense-ээр биш present perfect tense-ээр илэрхийлдэг юм байна гэдэг бүгдээрээ мэдээд аваарай. За мөн жирийн өнгөрсөн цагаар өнгөрсөн дууссан үйл явдлыг илэрхийлдэг бол төгс одоо цагаар үйл явдлын үр дүн илэрхийлдэг. Үр дүн илэрхийлдэг. За энэ маань одоо яаж байгаа юм бэ гэхээр энэ дэр бол үр дүн юу гэхээр одоо энэ тухайн зүйл нь цэвэрхэн болчихсон. Одоо тэр зүйлийг цэвэрлчихсэн байж байгаа гэсэн ийм одоо бохирч заваан биш одоо цэвэрхэн болчихсон байна гэсэн үр дүнг нь одоо энэ дээрээс ингэж тайлбарлаж болно. Энэ дэр бол ямар нэгэн үр дүнгийн тухай ярихгүйгээр зүгээр л юу гэлөө голчилж үзээд байгаа юм гэхээр үйл явдал өнгөрсөн дууссан болохыг л голчилж үзээд байгаа гэдгийг бүгдээ ойлгоод авах хэрэгтэй. За тэгээд ер нь past simple tense буюу жирийн өнгөрсөн цагаар өнгөрсөн цагт давтагддаг байсан үйл явдлыг илэрхийлж болно. Мөн өнгөрсөн дууссан үйл явдлыг илэрхийлж болно. Тэр өнгөрсөн дууссан үйл явдал нь тодорхой цаг хугацаанд бас дууссан байж болно. Жишээлбэл одоо өчигдөр 2 цагт би ирсэн I came at 2 o'clock yesterday. Тийм ээ. За үйл явдал нь одоо болоод өнгөрсөн үйл явдал одоо ч би болдоотой уулзсан уу? Тийм ээ би уулзсан. Ерөөсөө болоод өнгөрсөн үйл явдлыг энэ past simple tense-ээр илэрхийлж авал төгс одоо цагийн төгс цагаар одоо юу илэрхийлэх гэдэг өмнөх хичээлээр бас утсан байж байгаа гэж надад цус дуртаад нэгдүгээрт нь үйл явдал дөнгөж сая болсныг илэрхийлдэг. Одоо жишээлбэл
Дөнгөж сая болсон үйл явдал гэдэг нь тэр дөнгөж сая явчихсан. Одоо тэр байхгүй. Мөн ямарваа нэгэн үйлийг хийж байгаад тэр үйлийг хийж дууссан гутаа би одоо тэгчлээ ингэж хэлэх юм бол энэ present perfect tense илэрхийлдэг. Жишээлбэл одоо би хоол хийж байгаад би хоол хийчлээ гэж хэлвэл I have cooked буюу I have cooked гэж хэлж болно. За энийг past simple tense илэрхийлэхдээ яг байх тэр одоо яг тэр дөнгөж сая гэсэн утга нь байхгүй болчихсон. Чи одоо хоол хийсэн бэ? Би өчигдөр хийсэн. Эсвэл одоо би 2 цагийн өмнө хийсэн. Би одоо 30 минутын өмнө хийсэн гэсэн юм утгаар I cooked 2 hours ago гэжлээ да. Энэ дээр болохоор I have cooked. I have just cooked тийм ээ. За тэгэхээр дөнгөсөө басан үйл явдлыг энэ төгсдөө цагаар илэрхийлдэг бол жин өнгөрсөн цагаар болоод өнгөрсөн дууссан үйл явдлыг илэрхийлдэг байна. Өөр мөн төгсдөө цагаар үйл явдлын үр дүн илэрхийлэх тухайсаа ярьлаа. Үр дүн илэрхийлэх гэдэг маань одоо тэр тухайн үр дүн маань сайн ч бай, муу ч бай, ямар нэгэн үр дүнгийн тухай ярих юм бол төгс одоо цаг илэрхийлнэ. Жишээлбэл одоо онлайн сургалт явуулсан хойш би та бүхэнд одоо 6 цаг заачаад байж байгаа. 6 цагийг одоо та бүхэн ойлгочихсон байж байгаа. Энэ бол таны бөгөөд бидний хамтын ажиллагааны үр дүн мөн гэсэн ийм утгатай. Жишээлбэл одоо бид нар одоогийн байдлаар 6 цаг үзчихэд байна гэж хэлвэл we have learned 6 tenses so far. We have learned 6 tenses so far. За тэгэхээр үйл явдлын үр дүн илэрхийлдэг юм байна. Нэгдүгээрт нь дөгөөсөө болсон үйл явдал, хоёрдугаарт нь үйл явдлын үр дүн илэрхийлдэг юм байна. За мөн төгс одоо цагаар үйл явдал нь эрт эхэлчихсэн. Тэр эрт эхэлсэн үйл явдал маань одоо хүртэл үргэлжилж байгаа ийм тохиолдлыг илэрхийлж болдог. Өөрөөр хэлбэл одоо би энд 10 жил ажиллаж байгаа гэж хэлж байна. Би энд 10 жил ажиллаж байна. Тэгвэл I have worked here. I have worked here 10 жил for 10 years. 10 жилийн өмнөөс одоо би энд амьдарч ажиллаж эхэлсэн. Одоо бол үргэлжлэж байгаа гэсэн ийм утгыг илэрхийлэх юм бол энэ санаа бол төгс одоо цагаар илэрхийлж болдго юм байна. За тэгвэл энэ үйлрийг одоо ийшээ шилжүүлээд утга гаргая гэвэл би одоо энэ 10 жилийн өмнөөс ажиллаж эхэлсэн. Өөрөлдөл одоо үйл явдал хизээ эхэлсэн гэдгийг илэрхийлж байгаа. Одоо үйл явдал нь хизээ одоо дууссан байд бас илэрхийлэх юм боломжтой. Жишээлбэл одоо би 10 жилийн өмнөөс ажиллаж эхэлсэн гэсэн ийм үйлрэг хачиж болно. Энийг I began to work 10 years ago гэж. За I began to work 10 years ago. Би 10 жилийн өмнөөс энд ажиллаж эхэлсэн. I began to work here. За энд гэдэг үг шаарч болно. Ялгаа бол энэ дэр бас харагдаж байна. Тухайн үйл явдал буюу одоо ажилласан жил маань урт удаан хугацаанд үргэлжилж байгаа. 10 жилийн өмнөөс эхэлсэн одоо хүртэл үргэлжилж байгаа юм санааг илэрхийлж байгаа бол энэ дэр бол үйл явдал хизээ эхэлсэн бэ гэдэг илэрхийлээд байна. Одоо 10 жилийн өмнөөс ажиллаж эхэлсэн гэдэг ийм утга илэрхийлж байна. За ингээд өнөөдөр хичээлээр past simple tense, present perfect tense хоёр мань хоорондоо хэрхэн яаж ялгарх вэ? Бас ижил тал нь юу вэ гэдэг ийм хичээл явагч та бүхэн хэллээ. Одоо ингээд үргэлжлүүлээд асуулт өгч хариулах гэж байна. Өмнө заасан хичээлүүдс болон өнөөдрийн зааж байгаа хичээлээс та бүхэн асуултаа асууж тэр асуултанд хариулт авах юм боломжтой гэдгийг багш нь сануулъя. За ингээд бичээд агараа. За энэ хичээл 5 дахь өдөр 13 цагаас 13 юм уу гэж байна. За энэ одоо 1 цагаас эхлэх юм уу гэсэн утгаараа хичээл асуусан юм шиг байна. Онлайн хичээл маань ерөөсөө баасан гараг болгоны 13 цагаас та бүхэнд хүрч байгаа. Цааш ч бас баасан гараг болгоны 13 цагаас хүрнэ гэдэг. Багш одоо үргэлж хичээл зааж байгаа юм уу? Одоо үргэлж хичээл зааж байгаа юм уу? Би таны хичээл эхнээс нь үтсэн дургу байсан англи хэлийг дуртай болгож өгсөн багштай баярлалаа. Энэ анхан шат үргэлжлэх явж байгаа мó дундч юм уу гэж. За баярлалаа. Анхны хичээл маань дуусаад одоо дундч руу орсон явж байгаа. Төгс одоо цаг маань одоо дундчны хичээл гэж бодож болно. Гацаагүй байна гэж. Өмнөх хичээлүүдийг яаж үзэх вэ? Өмнөх хичээлүүдийг одоо icon segment-ээс орж үзэж болно. Icon news гэдэг одоо хуудас руу орж үзэж болно. Сандар хэлэн English language center, сандар хэлэн segment гэсэн ийм байгууллагуудын вебсайт буюу захин хуудас руу орж үзэж болно. Мөн
Сандар хэлний зайны сургалт гэдэг зөвхөн энэ хичээлийг үзэж байгаа хүмүүс зориулагдсан ийм хуудас нээсэн байгаа. Монголоор бичээд сандар хэлний зайны сургалт гэсэн хуудас руу ороод бас энэ хичээлүүд үзэх боломжтой байгаа. За нэг иймэрхүү асуултнууд ирсэн байна. Баярлалаа багшаа гэж байна. Англи хэлний 26 цагийг бүгд туслах үйлдэлтэй юм уу? Англи хэлний 26 цаг чинь бүгдээрээ туслах үйлдэлтэй шүү дээ. Өөрөөр хэлбэл туслах одоо бид нар нүүр царайгаараа бусад хүмүүсээс ялгагддагтай адилхан 26 цаг маань одоо тэр юугаар туслах үйлдвэрээ бас бусад цагуудаас ялгагдаж өгдөг. Одоо бидний үдсэн цагууд гэхэл одоо жирийн одоо цаг маань дүү даас гэсэн туслах үйлдвэртэй, жирийн өнгөрсөн цаг дид, жирийн ирээдүйд цаг will, одоо үргэлж байгаа цаг am-са, өнгөрөн үргэлжилж байсан цаг was, ирээдүйд үргэлжилж байгаа цаг will be, төгс одоо цаг have гэсэн ийм туслах үйлдвэртэй. Цааш ч одоо had will have гэдэг туслах үргэлжилнэ. Ер нь тэгээд энэ англи хэлний цагуудыг үзэхдээ одоо энэ нэрнээс нь эхлүүлээд одоо ямар үйл явдал илэрхийлэх, ямар туслах үйл үүдгийг томьёон юу юм, яаж орчуулах гэдэг бүх зүйлийг системтэй дестралалтай ойлгож авбал илүү их хоногшиж үлддэг юм аа гэдэг багш нь зөвлөе. Онлайн сургалт авч болох уу? Хичээл заадаг багш байгаа юу? Тийм хичээл заадаг багш байгаа юу гэж. Онлайн сургалт одоо явж байна л гэж багш нь ойлгоод байгаа. Яг хуваараа одоо юу яах вэ? Бас холбогдоод үзэж байгаарай. Анхан шатны шинэ үг гэж байгаа юу гэж. Анхан шатны шинэ үг гэж байлгүй яг. Одоо анхан шатны хэмжээнд одоо яг ямар үзэх вэ гэдгийг бүр ингээд гаргацсан юм номны жагсаалтууд байж байгаа. Бүр тийм ном байж байгаа. За тэгээд бас одоо анхан шатны хичээл одоо тэр шинэ ямар одоо үгийг үзснээр ямар одоо шинэ үгтэй баснаар анхан шатны хэмжээнд шинэ үгийг үзэх вэ гэдэг тийм жагсаалтууд гарсан байж байгаа. Тэгэхээр одоо энийг бас тэр ном сурах хүчийг хайж олж болно. Интернет ухаад бас анхан шатны үг хэллэгүүдийг үзэж болно. Багшаа охин маань 5 дугаар анги ямар сургалтанд англи хэлний суурийг нь тавьж өгөх вэ гэж нь. 5 дугаар анги ямар сургалтанд англи хэлний суурийг нь тавьж өгөх вэ гэж нь. 5 дугаар анги хүүхдүүд одоо англи хэл үзээд эхэлсэн байж байгаа. Англи хэлний одоо анх шатнаас нь эхлүүлээл үзэж эхлэх байхаа та. Одоо тэр хичээлгэн хөтөлбөр нь одоо яаж өгч байгаа юм бол сайн мэдэхгүй байна. Яг манай төв төр ирэх юм бол таны охины чинь төвшин тогтоогоод яг ийм төвшингөөс нь одоо ийм цагийн хугацаатай ийм сургалтанд суух боломжтой юм байна гэдгийг бид нар эндээс онцлоод өгч болно. Хуваараа онлайн сургалт авахд яаж холбогдох вэ? Одоогийн байдлаар яг хуваараа онлайн сургалт явагдахгүй байгаа. Сургалт одоо төв дээр хичээлээ зааж байгаа. Танхимын сургалтанд та ирж хамрагдаж болно. Авиацын дүрм заах уу багшаа гэж. Авиацын дүрм заах уу? Эсвэл одоо цаашаа үргэлжлүүлээд явах уу? Эсвэл одоо ярианы хичээл заах уу гэдгийг 15-наас хойш ярилцж байгаад тэгээд шийд гаргана гэдэг багш нь хэлж байгаа. Багшаа өмнөх хичээлүүдээс ойлгоогүй зүйлээ асууж болох уу гэж. За одоо яг л ийм зарцгаар багш нь энэ сууж байна да. Өмнөх хичээлүүд болон одоогийн хичээл цааш одоо ойлгохдохгүй байгаа хичээлүүдээ яг завшаана ашиглаад асууад аваарай. Хурд бичээд хурд асууад авал багш нь яг одоо асуултанд хариулаа сууж байна. Someone, anyone хоёр юугаар ялгаатай юм бэ гэж. За наад чинь тодорхой хөтөлбөр нэг байгаа. Someone, something, somewhere, someplace гэдэг маань ихэвчлэн батлах хэлбэрт хэрэглэгддэг гэдээ ойлгочод эхний одоо болно. Тэр яг someone, something, somewhere, someplace-тэй адилхан some any-с солигддог. Anyone, anything, anywhere, any place гэсэн юмнууд байгаа. Орчуулга нь адилхан боловч энэ нь ямар тохиолдолд хэрэглэгдэх вэ гэхээр ихэвчлэн асуух болон үгүйсгэх хэлбэр төр хэрэглэгддэг гэдэг бүгдээ бас. Энийг тэр юун дээр заажсан шиг санагдаж байна. Одоо эхний нэг 1-4 хичээл буюу тэр өвцөн хичээлээр орж ирсэн шиг санагдаж байна. Эхний 1-4 хичээлийг бас эргээж ухрааж үзээрэй гэж зөвлөе. Сайн байна уу? Энэ хэд хичээл вэ? Урдах хичээлүүдийг нөхөж үзэх боломжтой юу? За энэ бол 35 дахь хичээл явагдаж байна. 35 цуврал хичээл явсан байна. Өмнөх хичээлийг нөхөж үзэх бүрэн боломж байгаа. За тэгээд өмнөх хичээлийг үзэх боломж маань одоо яаж юм бэ? Хадгалагдаад яваад байгаа. Одоо icon segment, icon news, сондөр хэлний segment, сондөр хэлэн English language center мөн сондөр хэлэн зайны сургалт гэсэн ийм сувгуудад хадгалагдчихж байгаа шүү гэдгийг хараа мөн YouTube-д бас тавьчихсан байгаа.
I worked here for 10 years. I've been working here for 10 years. Are these similar? За энэ бол юу вэ? Ялгаа байлгүй яах вэ? Эхний одоо цаг маань төгс одоо цаг байна. Дараагийн цаг маань болохоор одоо төгсөн үргэлжлэж байгаа цагийн юугаар бичсэн байна. Одоо томьёогоор үүслэлээр. За энэ дөр болохоор гол ялгааг нь л одоо багш нь цохос дуртаад төгс одоо цаг маань бол аль эрт эхэлчихсэн бодож одоо хүртэл үргэлжлэж байгаа үйл явдлыг илэрхийлэхдээ ихэвчлэн төгс цаг хэрэгэлдэг. Хоёр дахь цаг бол present perfect continuous буюу одоо төгсөн үргэлжлэж байгаа цаг байна. Энэ дөр болохоор харьцангуй богино хугацаанд тасралтгүй үргэлжлэж байгаа үйл явдлыг илэрхийлэхдээ хэрэгэлдэг. Энэ өгүүлбэр дээр харахад бол тэр олон жил одоо би энд ажиллаж байгаа гэдгийг илэрхийлж байгаа бол та төгс цагийг хэрэглүүл илүү цохилттой, цохимжтой. Баг одоо хугацаанд ажиллаж байгаа одоо магадгүй 10 сар ажиллаж байгаа гэж хэлэх юм бол I've been working here for 10 months, эсвэл 10 days ч юм уу, эсвэл 2 weeks ч гэдэг юм. Ингэж хэлвэл одоо төгсөн үргэлж байгаа цагаар хэлвэл зүгээрээ гэдгийг багш нь хэлье. Жишээ бичээд өгөөч гэж энэ юун дээр жишээ бичүүлэх юм бол доо сайн байна уу? Энэ хэддэх хичээл вэ? Энийг багш нь хариулсан байгаа. Багшаа хараад уншихаар ойлгоод байгаа мөртлөө ярихад муу байна. Яах ёстой юм бэ гэж. За энийг одоо би юусаа бүхэнд л бараг зөвлөж явдаг. Энэ англи хэлийг одоо тэр эхнээсээ эхлүүлээд зөвлөгөө өгч чинь сурахтаа анхан шатнаасаа эхлүүлээд гаргаад сурах хэрэгтэй. Гаргаж сурна гэдэг нь яаж байгаа юм бэ? Тэр хэлж байгаа үг одоо бичиж байгаа тэр өгүүлбэрүүдээ, үгнүүдээ маш чангаар, маш тод, маш хурдан байн хэлж тэрийг амандаа хэвшүүлэх хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо нөгөө нүдрээ хараад гараараа бичээд авах юм бол яг одоо таны бичсэн шиг таны тэр цээжин дотор ч орчин гаргахад нэлээд хүндрэлтэй болждаг. Тэгэхээр одоо яг манай төвийн хамгийн гол одоо сургалтын онцлог нь гэвэл хүмүүс эхнээс нь эхлүүлээд маш чангаар хэлүүлдэг, маш чангаар орилуулдаг, бүр байдаг чадлаар нь бахируулдаг. Тэгжээж одоо тэр нөгөө үг маань, өгүүлбэр маань тэр юунд нь аманд нь хөвшиж өгдөг, статистикунд нь сууж өгдөг. Тийм учраас одоо англиас сурч байгаа энэ бас энэ онлайнаар сурч байгаа нийт хүмүүстэй нийт чанартай хандчихлахэд эхнээс эхлүүлээд одоо хамгийн анхан анхны өгүүлбэрээс эхлүүлээд та юугаа одоо чанга хэлээд авах хэрэгтэй. Талент харж байгаа өөрөө өөртөө яриад авах хэрэгтэй. Хэрвээ танд одоо боломж байгаа бол тэр англи хэл мэддэг хүнтэй тэр сурсан зүйлээр шууд яриад хэрэглээд эхлэх юм бол одоо тэр ярьж сурах тийм юугаа одоо юу гэдэг ярьж сурах одоо тэр өөрийнхөө юу хэрэгжүүлж байгаа гэсэн үг. Аргыг ярьж сурах одоо тэр арга зүйд суралцж байгаа гэж ингэж ойлгож болно. За тэгээ мөн одоо энэ асуулт асуусан хүнийг би бас төвдөө орж байна. Одоо таныг бас эрэхтэр яг энэ тухай нэлээд сайн зөвлөгөө өгөхөд одоо багш нь бэлэн байна. Гол нь одоо хэдий та завтаа гэж сууж аваад цаг авч аваад ирж зөвлөгөө аваарай гэж урьж байна. 20 хэдэн цагаа дахиад хэлээч гэж. За энийг одоо яг ойлгосонгүй 20 хэдэн цаг гэж яг 26 цагаа яриад байгаа болов. Англи хэлэнд 26 цаг байдаг. 26 цагийн дотор нь одоо active voice, passive voice бүтээгтэй идэвгүй гэж хувадаг. Тэгээ одоо нөгөө эхний цагаас эхлүүлээд үзээд явж байгаа. Одоо 7 дахь цаг руугаа орчихсон ингээд явж байгаа. За тэгээд 26 цагийг одоо үнэхээр сайн хооронд нь ялахгүй одоо хольж удахгүйгээр эмгэцэгсэн системтэй үзье гэвэл манай төв дээр ирээд одоо манай багш нараар болон миний биеэр англи хэлийг заалгаарай гэдгийг яшрам хэлье. За баярлалаа гэнэ. За мөн Америк сэтгэлгээгээр бодож ойлгоно гэхээр яана гэсэн үгүй жишээ гэж байна. Америк сэтгэлгээгээр бодож ойлгох гээд одоо англи хэлийг одоо Америк очиж шиг одоо сурья одоо төрлөх одоо юугаар тийм англи хэлээр сурахыг хүсэж байгаа бол Америкт очих хэрэгтэй. Америкчуудын ажимдарлыг сурах хэрэгтэй. Тэр Америк одоо яс санчлаа суралцах хэрэгтэй. За тэгээд одоо тэр Америк хүмүүстэй шууд харьцаж эхлэх хэрэгтэй. Тэгвэл одоо Америк сэтгэлгээ гэдэг талаас нь одоо та англи хэлийг Америкаар сэтгэж үзнэ гэсэн үг. Яг одоо Монгол буюу одоо энэ англи хэлийг анхаарснаас нь монгол хэлээр дамжуулж үзэж байгаа хүмүүс бол эхлээд одоо монгол хэлээр сайхан ойлгох хэрэгтэй. Монгол англи хэлээр жишээ аваад ойлгочих хэрэгтэй. Тэрний дараа одоо англиар сэтгэж одоо англи сэтгэлгээтэй болохын тулд яах ёстой юм бэ гэхээр
тэр англи үг өгүүлбэрүүдийг олон удаа хэлээд тэрийг ингээд баталгаажуулаад явах юм бол одоо нэг хүн бүхэн л do you speak English гэж мэдэн шүү дээ. Яг тэрэн шиг л одоо та англи үгнүүдийг бодохгүйгээр л гарах гэхэл одоо тэр англи сэтгэлгээ, Америк сэтгэлгээ гэж ингэж ойлгож болно. За гэхдээ бас яг энэ асуултыг нэг сайн ойлгож чадсангүй. I don't have any car хөө багшаа гэж. I don't have any cars гэж зүгээр. Зүгээр одоо I don't have a car гэж хэлж болно. Надад машин байхгүй. I don't have any children гэдэг шүү дээ. Яг тэр шиг any гэсэн тохиолдолд ихэвчлэн олон тооны юугаар хэлчихвэл I don't have any children, I don't have any cars, I don't have any friends гэж хэлэх юм байна. Writing skill хэрхэн яаж сайжруулах вэ? Яг бичих гэхээр болохгүй юм аа гэж дүрмээ үзэх хэрэгтэй. Дүрм үзэх хэрэгтэй. Одоо хэрвээ та одоо бичих сайн бичиж сурахыг хүсвэл үзэх хэрэгтэй дүрмээ сайн үзэх хэрэгтэй. Ялангуяа тэр англи хэлний 26 цагийн тэр passive voice буюу бичгийн хэлэнд хэрэглэгдэх цагуудыг эхний ээлжинд маш сайн ойлгож авах хэрэгтэй. Тэрний дараа орчуулах сайн хэрэгтэй. Үгсийнхаа санг сайн нэмэгдүүлэх хэрэгтэй гэж л одоо эхний ээлжинд зөвлөгөө өгье да. За ингээд өнөөдөр ерөнхийдөө болж байгаа шиг байна. Өглөөний ангида та өөрөө ордгоо гэж ойрын хугацаанд шинэ анги байгаа юу? Өглөөний 6 цаг 15 минутаас 8 цаг 15 минутын хооронд хичээлдэг эртэж шуухай гэдэг юм ангидгээ эртэж хүмүүс зориулсан. За энэ ангидаа би өөрөө орж байгаа. Одоо ч гэсэн 7 сарын 31-нд эхэлсэн ангидаа би өөрөө орж байгаа. Дараачийн шатны ангиуд маань 9 сарын 4-нд эхэлнэ гэдгийг бас дуулгая. Which one's mine гэж багшаа one нь юу гэж орчуулах вэ гэж байна. Сургуулийн төвийн талаар мэдээлэл өгөөч гэж байна. За энэ хоёр асуултанд хариулаад багш нь хичээлээ дуусгая да. За Сонор хэлний английн сургуулийн төв одоо 2006 онд байгуулагдаад одоо 11 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байна. Одоо манай төв паркийн баруун талд буюу их тайвны гүрний зүүн талд 6 давхарт нь үйл ажиллагаагаа явуулдаг. Өглөөний 6 цагаас орооны 20 цаг 30 минут хүртэл хичээл явж байгаа. Бүтөөдөр анги маань бүтөөдөр эрчимжүүлсэн болон бүтөөдрийн гүнзгийрүүлсэн анги гэсэн ийм хоёр шаталтайгаар одоо зуны сургалт маань дуусж байгаа. Одоо намрын сургалтууд бол 9 сарын 4-нд эхэлнэ. Илүү их мэдээллийг Сонор хэлний цэгийн гэсэн хаягаар та орж үзэж болно. За ингээд сая which one is mine гэдэг маань тэр ямар one гэдэг нь одоо яг ямар утгаар орж байгаа юм бэ багшаа гэсэн ийм асуулт ирсэн байна. Энийг багш нь авах юм байна. Тайлбарлаж өгье. Энэ бас өмнөх хичээлээр заагдчихсан шүү дээ. Энэ одоо 5 дахь хичээл нөө 6 дахь хичээл нөө урт хичээлүүдээр сайн юу явуулна. За яг саяны өгүүлбэрийг самбар дээр өчье. Which one is mine? За хариулъя. That one is yours. За энэ which one again? Which one's mine гэж энэ өгүүлбэрийг одоо орчуулвал аль нь минийх вэ гэж байгаа байхгүй юу? Аль нь минийх вэ гэж. That one is yours гэж. За энэ өгүүлбэрийг орчуулвал тэр нь чиний гэж байгаа. За тэгвэл энэ өгүүлбэр дотор байгаа тэр one гэдгийг яг яаж орчуулах вэ гэж асуусан байна. За энэ дэр хараа. Тэр нь that one is yours. Тэр нь чиний гэж байгаа учраас one гэдэг маань монгол хэлнээр ингэж орчуулж байгаа. Тэр нь. За тэгвэл одоо энэ нь минийх гэж хэлье. Тэгвэл this one is mine гэж хэлээ. Харн чинийх гэж хэлж болно. Тэгвэл black one is yours. За тэгвэл энэ дээр бас ялгаа байхгүй. Аль энэ гэж байгаа байхгүй юу? Аль нь минийх юм бэ? За тэгээд энэ өгүүлбэрийг ингээд ойлгоод авсан тохиолдолд одоо энэ дээр нөгөө өгүүлбэр дотор байгаа үгнүүдийг ингээд солиод өгүүлбэрүүдэд баяжуулаад өөрийнхөө нөгөө түрүүч хэлсэн нөгөө англи үг өгүүлбэрүүдийг олноор гаргах юм бол англи сэтгэлгээ сунаа гэж багш сайн хэлсэн байгаа. За тэгвэл одоо аль нь минийх юм бэ гэдэг ингээд сураад авсан байгаа. Тэгвэл одоо аль нь чинийх юм бэ гэжсэн бол which one's yours? Which one's his? Which one's hers? Which one's ours? Ингээд асууж болно. Энэ арга аль нь минийх вэ? Аль нь чинийх вэ? Аль нь тэр эрэгтэйгийнх юм бэ? Аль нь тэр эмэгтэйгийнх юм бэ? Аль нь биднийх юм бэ? За тэгээд энэ дээрээс бас ингээд нэмж болно шүү дээ. Тэр нь минийх.
That one's mine. Тэр нь чиний. That one's yours. Тэр нь тэр эрэгтэй гэх. That one's his. Тэр нь тэр эмэгтэй гэх гэж хэлвэл that one's hers. Тэр нь манайх гэж хэлвэл that one's ours. За тэгвэл which one's mine, that one's yours гэдэг энэ өгүүлбэрийн one гэдэг маань монгол хэлнээр ингэж орчуулагдсан. Өөрөөр хэлбэл энэ гэж орчуулагдсан ээ. Ингэж ойлгоно. За ингээд өнөөдрийн хичээлийн хүрээд өндөрлөж байна. Эх 7 хоногийн баасан гарагийн яг энэ үед иргэн уулзлаа. Түр баяртай. Өнөөдрийн хичээлээр та бүхэн нэлээд олон асуулт асуулаа. За дараагийн би хичээлүүдээр бас асуултуудаа сайн явуулаарай. Ойлгохгүй байгаа зүйлээ хуваалцаарай гэж багш нь хүсээд энэ удаагийн хичээлээ өгөр өндөрлөж байна. Эх 7 хоногийн баасан гарагийн 13 цаг хүртэл түр баяртай анхаарал тавьсанд